Монгол Улсын их сургуулиудын засаглалын бүтэц зохион байгуулалтыг хоёр сургуульд авч судаллаа. Эхний сургууль нь Массачусетсийн технологийн их сургууль байгаа. За хоёрдугаар нь Жоржиагийн технологийн институт байгаа. За эдгээр сургуулийг сонгосон шалтгаан нь технологийн чиглэлээр мэрэгчлэн инженерүүдийг хэлтгэн гаргадаг ийм дэлхийд дээвүр бичигддэг том сургуулиуд байна. Эхний сургууль нь Массачусетсийн технологийн их сургууль. Ийм сургуулийг авч ярилцж үзье. Тэгэхээр энэ сургууль нь технологийн чиглэлээр дэлхийд нэг эрмэлэгддэг хувийн гэсэн статустай их сургууль. Нийт 2700 гаруй багш сургууль хүмүүжүүлэгчтэй 11000 гаруй оюутантай судалгааны том их сургууль байгаа. За засаглал зохион байгуулалтын хувьд бол боловсролын корпорацийн засаглалтай. Тэгээд засаглалынхаа хэв шинжийг 1861 оноос авч одоо хүртэл үргэлжилж явж байгаа. Тэгээд корпорацийн гишүүдэн бүгдээрээ шинжлэх ухаан, инженер, үйлдвэрлэл, боловсрол бол нийгмийн салбарын манлайлагч байдгаар онцлогтой. За өөр нэг онцлог давуу зүйл нь болохоор нийт 78 гишүүдтэй. За 78 гишүүдийн 8 нь заавал байх ёстой буюу хугацаат гишүүд. Өөрөөр хэлбэл тухайн ажил үүргээ гүйцэтгэж явах хугацаанд энэ Массачусетсийн технологийн институтын байнгын удирдах зөвлөлийн гишүүн бол байдаг. За энэ корпорацийн гэдэг тодтолыг нь агуулдаг. Юу гэхээр улсын одоо мужийнхаа хамгийн гол албан тушаал байгаа. Удирдахч нар нь 8 гишүүдийг бүрдүүлдэг. За дараа үлдсэн 70 гишүүдийн 25 нь бол насан туршдаа буюу 75 нас хүртэл үргэлжилдэг. Тийм life members гэж англиар хэлдэг юм. Тэгээд хүмүүс байдаг. 75 нас хүртэл буюу байнга удирдах зөвлөлтөд үргэлжилнэ. За 25 үлдсэн 25 нь болохоор 5 жилээр сонгогддог хугацаат гишүүд гэж байдаг. За энэ болохоор оо нэртэй зүтгэлтэй нэртэй шинжлэх ухааны шилдэг ажилчид бол байдаг. За өшөөний онцлог зүйл нь болохоор 78 гишүүний 15 нь им Массачусетсийн институтын технологийн институтыг төгссөн төгсөгчдийн төлөөлөл байдаг. Эдгээрээс 5-аас баггүй шинэ төгсөгчд заавал байдаг. За эдгээр 78 гишүүдийг болохоор гишүүнчлэлийн хороогоор дамжуулаад тэгээд удирдах зөвлөл нийтээрээ сонгоод гжил бүрийн хавар өөрчлөлтүүдийг бол оруулж байгаа. За гишүүдийн дийлэнхийн тус их сургуулийн төгсөгчд бол байдаг. Гэхдээ заавал тийм байх шаардлага тавигддаггүй. Улс орондоо нэр хүндтэй, мэрэгжилтэй гарамгай, бас хүйсийн тэнцвэрт байдлыг хангахгүй байх юм бол гишүүнчлэлийн хороонд нэрийн төвшүүлдэг. Ийм асуудал. Тэгээд шилдэг гишүүдээс бүрдсэн удирдах зүйл ажиллах гэж ойлгож байна. За үйл ажиллагааны хувьд бол удирдал бүр нэг удаа хуралдаг. Тэгээд жилд хамгийн багадаа 4 удаа хуралдаг. А гэхдээ байнгын үйл ажиллагааг удирдах зохион байгуулахын тулд хороодыг байгуулсан байдаг. За хамгийн одоо чухал 4 хороодыг бол нэрлэж болно. За ерөнхий хороо гэдэг. Ерөнхий хороо нь болохоор өдөр тутмын үйл ажиллагаа, түүнтэй холбоотой бүхэл одоо сургалт, кампусын зохион байгуулалт, оюутантай холбоотой үйл ажиллагааг хамарна. За гишүүнчлэлийн хороо, эрсдэл аудитын хороо, хөгжлийн хороо гэж үлдсэн 3 одоо хороо нь болохоор энэ ерөнхий хороогоо дэмжих байдлаар ажилладаг. Эрсдэл аудитын хороо, гишүүнчлэлийн хороо нь үйл ажиллагааны хувьд маш ихээр дэмжиж ерөнхий хороогоо та байнгын ажиллаар хангадаг. Тэгээ ийм хороодууд бол байдаг байна. За өшөө нэмэлтээр хороодуудыг байгуулдаг. Энэ болохоор тухайлсан үйл ажиллагааг одоо зохион байгуулах зорилготой. За жишээ нь үйл ажиллагаа гадаад хамтын ажиллагаа эрхэлсэн зөвлөх хороо. Тэгэхээр энэ бол зөвхөн зөвлөх үйл ажиллагааг явуулна. А корпорацийн үйл ажиллагаа хяндаг шин төгсөгчдөөс удирдах зөвлөлд нэр дэвшүүлэлт ажлыг явуулах хороо гэж байдаг. Намын тухайн сургуулийн үйл ажиллагаанд хөрөнгө оруулалтын асуудлыг чухал тавьдаг учраас хөрөнгө оруулалтын менежментийн хороо гэж тусна байгуулдаг. А өшөөний онцгой зүйл нь болохоор визитинг комитет буюу зочин хороодыг байгуулж ажилладаг. Энийн юу гэсэн үг вэ гэхээр өөрчлөгдөж болно, зохион байгуулагдаж, шинээр зохион байгуулагдаж болно. А гэхдээ сонирхолтой нь 1875 оноос хойш энэ зочин хороодыг бол байгуулж байгаа. Гол үйл ажиллагаа нь юу гэдэг вэ гэхээр тухайн сургуульд санал болгогддог сургалтын хөтөлбөрүүд тэр судалгын сургалтын хөтөлбөрийг сайжруулахад одоо хяналт тавьдаг, үнэлдэг, дүгндэг одоо гол хороод нь энэ визитийн хороо гэж үздэг. За одоогоор 31 визитийн хороо байна гэж вебсайт дээр нь тавьсан байсан. Тэгээд ер нь бол мэрэгжил болгоноор хороодтой айгаар хороод нь болохоор сургалтын чанарыг сайжруулахад үндсэн үйл ажиллагаа чиглүүлдэг. За ингээд 2 дугаар сургууль руу оръё. Тэр Жоржиагийн технологийн институтыг авч үзье юм аа. Учир нь гэвэл Жоржиагийн технологийн институт нь улсын гэсэн статустай том их сургууль.
Ануугийн улсын статустай сургуулаа байхаас гадна технологийн чиглэлээр оюутнууд бэлтгээд дэлхийн чансаагаараа 72 бичгдсэн. Нийт 1200 гаруй багш сурам хүмүүжүүлэгчтэй 23,000 гаруй оюутантай. За Монгол улсын Монгол улстай харьцуулах юм бол шинжлэх ухааны технологийн сургуультай хамгийн ойрлцоо юм сургууль. За засаглалын хувьд мөн корпорацийн засаглалтай боловч улсын гэдэг статустай статустайгаа холбоотойгоор тухайн Жоржио мужид үйл ажиллагаа явуулдаг бусад 27 сургуультай хамтдаа нэг өдөр төвлөлттэй байна. За эдгээрийнхээ болохоор Board of Regents гэж нэрлэгдэв. За тэгээ 1931 онд энэ зохион байгуулалтанд орсон. Тэгэхээр юу гэсэн үг хэрэг Жоржио мужид үйл ажиллагаа явуулж байгаа бүх их сургуулиуд, коллежууд нэг өдөр төвлөлттэй байна. Тэгэхээр өдөрдох зөвлөл нь 19 гишүүнээс бүрдэн. За хувийн их сургуультай харьцуулах юм бол хамаагүй бага гишүүнтэй. За гишүүдийнхэн 5 нь Жоржио мужаа сонгогддог бол 14 нь Конгрессоос 7 жилийн хугацаатайгаар томилогддог. За томилгоо хий хийх вэ гэвэл Жоржио мужийн захирагч хариуцдаг. Тэгээд гишүүдийн хувьд бол сайн дурын үндсэн дээр ямар нэгэн цалин хөлс авахгүйгээр санхүүгийн дэмжлэггүйгээр үйл ажиллагаа явуулдаг. Тэгээд 28 Жоржиогийн технологийн институттэй нэгэхэд 28 сургуулийг удирддаг юм ажилтай. Үйл ажиллагаанд нь Жоржио мужийн дараах бүтцэд хамаардаг. Үүнд нь болохоор Жоржио мужийн бүх их сургуулиуд улсын статустай. Тэгээ улсын статустай коллежууд, мужийн нэгдсэн архив нь бас орно. Тэгээ улсын номын сангууд нь бас энэ удирдах зөвлөлтөд хамаарах юм байна. Тэгээ удирдах зөвлөлийг шаардлагатай үед томлуулан хуралдуулдаг. Тэгээд статистикаас харах юм бол 2019 онд нийтдээ 17 удаа хуралдсан байдаг. Хуралдсан байна. Тэгэхээр Массачусетсийн технологийн институтийн үйл ажиллагаагаа хороодоор дамжуулж явуулдаг. Тэгээ хороод нь бол жил болгон өөрчлөгдөж байгаа. Тэгэхээр 2020 оны хувьд болохоор буюу энэ жил дараах хороодод үйл ажиллагаа явуулж байгаа юм лээ. Тэгээ бас ерөнхий хороо гэж байна. За тэгээд ерөнхий хороо болохоор өдөр тутмын үйл ажиллагаагаа хариуцдаг бол чиглэл чиглэлээр хуваагдсан хоёр үндсэн хороо бас тагладаг. Эхний чиглэл нь болохоор сургалт, эдийн засаг, зохион байгуулалт, хуулийн хуультай холбоотой дэд хороодууд бас бүрдсэн чиглэл нэг юм үндсэн хороо байна. За хоёрдугаар хороод нь хороо санхүү бизнес дотоод аудит эрсдэл хүний нөөц урамшуул хариуцсан дэд хороодоос бүрддэг чиглэл 2 гэсэн бүлгүүнтэй тийм үндсэн хороо байдаг юм лээ. За нэмэлт хороодууд бас байдаг нь бүрмц. За маа юу вэ гэхээр Америк нэгдсэн улсад болохоор одоо тийм биеийн тамир, бие хөгжүүлэх, эрүүл мэндийн асуудал нэгдүгээр тавьдаг. А түүгээрээ холбоотойгоор болохоор атлетикийн сургууль хоорондын атлетикийн хороо гэж ажилладаг юм лээ. За мөн эдгээр үндсэн хороодоос гадна нэмэлт хороод бас зохион байгуулалттайгаар өдөр тутмын үйл ажиллагаанд оролцдог. За нэмэлт хороодын хувьд хороо нэгдүгээр Америк нэгдсэн улсад спортыг бол нэгэн дэмжиж их сургуулиудтай хөгжүүлж оюутнуудаа хамруулдаг. Тэр ч утгаараа энэ улсын их сургуулиуд дээр байгаа бүх клубүүдийг хамарсан спортын хороо гэж байна тийм ээ. За өшөө ангаах ухааны боловсрал хариуцсан хороо гэж байна. Замун Америк нэгдсэн улсад болохоор ангаах ухааны чиглэлээр мэрэгжил эзэмшиж байгаа оюутнууд эхлээд өмнө нь 4 жилийн их сургуулийн боловсрол гэвэл авсан байна. Тэгэхээр ангаах ухааны боловсрол дахин эзэмшнэ гэдэг нь болохоор хоёрдогч их сургуультай буюу одоо эхний нэг 4 жилийн их сургуультай дуусахныхаа дараа ордог тийм их сургуультай байдаг. Тэгэхээр тэр бүх үйл ажиллагаатай холбоотой ер нь ангаах ухааны салбартаа холбоотойгоор тийм медикал хороо гэж байгуулт юм байна. 3 дахь нэмэлт хороо нь юу гэдэг вэ гэхээр Жоржио мужийн хэмжээнд нэг тийм сан гэж байгуулагдаад тэгээд сургуулиудаа дэмжиж ажилладаг юм байна. За тэгэхээр энэ сангийн үйл ажиллагаанд хамрах бүх их сургуулиудын хаан тэр зохион байгуул холбоотой асуудлуудыг хэлэлцэх тийм хороо гэж байгуулад тэгээд энэ сангийн хаан үндсэн зохион байгуул ороод тэгээд зөвлөх байдлаар оролцдог тийм гишүүд байдаг юм. Энэ болохоор бас нэмэлт хороо байдлаар явна. Тэгээд энэ корпоратив цэглийн өргөмт хэлбэр буюу зохион байгуулалттай их сургууль коллежуудын үйл ажиллагаанаас гадна улсын статустай номын санг оруулна гэдэг үүднээсээ одоо энэ улсын статустай номын сангуудын үйл ажиллагаа нь зөвлөх байдлаар оролцдог тийм хороо бас байгуулагддаг юм лээ. За мөн Жоржио мужид одоо эрүүл мэндийн даатгал гэт AU Health гэт тийм хувийн корпорац бол үйл ажиллагаа явуулдаг.
За энэ корпорацтай холбоотой энэ корпорац зөвлөх байдлаар мөн өөрийнхөө сургуулийн үйл ажиллагаанд хамруулах байдлаар юм хоорондын холбоос болж тийм эрүүл мэндийн даатгалын хороо байдаг. Тэгээд энэ мэт одоо тухайн сургуульд хамааралтай багш, сургууль хүмүүжүүлэгч, оюутнуудад хэрэгтэйтэй одоо бүхий л чиглэлээр одоо үйл ажиллагаа явуулахад нэг сургуультай туслах хороодууд корпоратив сэтгэлтэн орж байгаа. Жоржиогийн технологийн институт их өргөмцөх хөнөлттэй байна.